сайн байцаана уу? Өнөөдөр энэ хичээл болохоор хүзүү мөрн хөшдөг, офис дээр удаан суудаг хүмүүст зориулагдсан дасгал байгаа. За, юуны төрөнд бүгдээрээ суудлаа зөв болоод өөртөө эвтэйхэн суудлыг олж агаад, за, тэндээс хөвлийг эзээ сайн татчихагаа, нуруугаа дээш нь сунгаж суудлаа. За, тэндээс амсгалаа аваад мөрөө дээш нь болгоод өргөө. Амсгалаа гаргахтаа хоош нэргүүлээд буулгаж байгаа. За, дасгалыг аль болох 50 нөхцөлд хийвэл илүү сайн үр дүнтэй учраас өөртөө орчноо сайн бүрдүүлж чад нүдээ наад өөртөө мэдэрч хийгээрэй. За, мөн эсрэг зүрхөө нэргүүлээ. Амсгал авч байгаа үедээ болохоор мөрөө дээш нь өргөж байгаа. Тэгээ амсгалтаа гарах үедээ мөрөө суллаа доош нь буулгаж байгаа. За, үүнийхээ дараагаар нэг гараараа мөрнөөсөө барьж агаад гараа сайн тэнийлэгж агаад амсгал авлаа гараа дээш нь өгөөд амсгалтаа гаргалаа хоош. Ийм нэг том тойрог зурж байгаа юм шиг. Өшөөд ирнээсээ илүү том тойрог зурж байгаа юм шиг. Ийм далайцтай хийж байна. За, тэгээ мөн адилхан эсрэг зүг рүү нь хийн. За, нөгөө талтаас хийн. Өөртөөхөө цагийн боломжиндаа тааруулаад хэр удаан хийхээ өөртөө шийдэж болно. За, дараагийнхан тасгал нь болохоор гараа мөрөн дээрээ тавилаа. Эндээсээ гараа дээш. За, хоорогоо сайн сунж өгөөд хоош нь болох. За, энэ маань болохоор дандаа мөрийг сулулсан дасгалууд байгаа. Мөрөө дээш нь өргөөд мөрөө хатууруулад байдаг хөшдөг хүмүүс энэ дасгалыг байнга хийжээвэл мөр маань сулраад гайг болно. Амсгалыг дантаа гараа дээшээ өргөж явах үедээ амсгалыг авна. Буулгаж байгаа үедээ амсгал маань гарна. За, дараагийнхан дасгал нь болохоор хоошоо тохоо тохооноос барьж агаад, за, цээжээ сайн дэлгэж өг. Өшөө сайн ойртуулад, боломж байвал өшөө сайн тохоогоо ойртуулад, чангараад байгаа хэсгээс суллаа, мөрөө сайн буулгалаа. За, ингээ хиндэс хэсэг сууж агаад, одоо хүзүүндээ дасгал хийнэ. Амсгал авлаа, гаргалаа. За, анхаарлаа болохоор энэ сунж байгаа тал дээр анхаарлаа авцраад тэнийг өшөө яаж сулулж болох вэ? Өшөө сайн доош нь дарж өгөөд, энэ үед хүмүүс ингэж мөрөө өргөчөөд байдаг, мөрөө сайн доошлуулж өгнө. Мөрөө өргөхгүй, мөр чангарахгүй. Тэ, хүзүүгээ баруун чихээ баруун мөрлөгөө буулгаж өгч байгаа. Аа, тэгээ амсгал авлаа. Гаргах үедээ эсрэг тал руу. За, анхаарал маань болохоор энэ бууж байгаа тал руу биш, энэ сунж байгаа зүг рүүгээ сайн анхаарал авцраад, тэрнийгээ өвшөө сунгах ямар боломж байна. Өвшөө сайн суллаад, сунгаад игээрэй. Тэгээд амсгал авлаа. Гаргах үедээ эрүүгээ цээжинд ойртуулж өг. А, энэ үедээ бүхтийхгүй нуруу маань тэгшгнээр байгаа. Тэг анхаарал болохоор арын шилэн хүзүүн дээр ирж байгаа. Шүдээ зоохгүй, хөмсг зангидахгүй тайван хийх хэрэгтэй нэг. А, амсгал авлаа. Гаргалаа. Шоо сайжруулаад, доод уруулаад, дээд уруулан дээгүүр мөн давуулаад хийж болно.
хавшид баг зэрэг хүндрүүлсэн уулбар нь гэх юм бол гараа 45 градусд бинээсээ холдуулж бариад алгын доош нь харууллаа. Гараа өргөж хагаад за толгой далихгүй хацрынхаа дээр хацрынхаа хажууд тавилаа. Амсгалаа авлаа, гаргалаа. За гарынхаа жингээр зөөлн дарж өгч эсрэг зөвгөрөө. Мөн адилхан энэ хоорондыг сунгаж байгаа. Ингээдтэй мөрөө өргөхгүй доош нь сайн буулгаж тайван хийж өгнө. Тэгэнгээ энэ гараа тэнийлгсэн гараа өшөө сайн цааш нь түлхэж өгнө. Бинээс өшөө сайн холдуулаад гарын үзүүрлээ сайн сунж өгнө гэсэн. Аад эсрэг талдаа хий. Амсгал авлаа. Гаргалаа. За өнөөдрийн дасгалаар хүзүү мөр хөшөөд хатуурад байдаг хүмүүст зориулагдсан дасгал байгаа. Тэгээд энэ дасгалаа өдрө болгон завч хөдөлгөөр хийж байгаарай. За өнөөдрийн дасгал маань үгээр өндөрлөө. Дараа уулзтлаа, баяртай.